дөрөвний өдөр 50,000 доллар аваач ч өгсөн гэдэг энд хэлсэн байх. Би тэр мөнгө бол яг тэр өдөртөө аваачад өгсөн юм биш л те. Тэр 50,000 доллар бол би тухайлбал өмнө тэр даваа сурангаас 40,000 доллар авсан байсан. Тэгээд тэрийгээ би 50,000 доллар болгож намын байрныхаа өрөөнд л хадгалж ирсэн л. Тэгээд 11 сарын 4-ний өглөө бол бид бас нэг ахмадуудтай уулзах ийм одоо уулзалтыг явуулахар төлөвлөсөн байсан. Тэгээд тэрний дагуу би өөрөө өглөө намын байранд очив. Тэр уулзалтанд оролцох үднэс. За тэрнийхээ өмнө бол өмнөхөн бол би намын даргад бол одоо тэр 50,000 долларыг тэр нэг намын байрны өөрийн одоо судаг өрөөнөөс аваад ингээд уруулж гисэн. Тий. А нөгөө 120,000 доллар нь бол түр хоёлаа бас ярьлаа тийм ээ. Тэр одоо өх асуудал одоо амжаагүй. Тэгээд одоо тэр өдрийнхөө оройн цаг тулагдсан шүү дээ. Та энэ хоёр гуйд 50,000 доллар өгсөн гэдгээ юугаар нотлох вэ? За өөд өдөөсө хараа суул үгүй аваагүй гэж би хэлж чадахгүй байх гэж бодож байна. Аа мэдээж 3-дагч 4-дагч хүм болвол тэнд бол байгаагүй. Тэр яг хоёулаа байсан. Өөрт нь би одоо тэгэд өгсөн учраас одоо өгсөн л гэдэг нь бол одоо би тэгтээ хутлаа ярьж юм эсвэл хүн хөтлөх шаардлага надад байхгүй шүү дээ. Тэр тус маа намынхаа даргаыг. Намын дарга маань харин үнэн бодит байдлыг гуйлж тухайлбал одоо бүр ерөнхий нарийн бичгийн даргын хариуцсан ажлаа энэ хүн хийснээ хад гэдэг юм одоо тодорхой хариуцлага хүлээж тэр санхүүжилттэй асуудал шийдсэн. Тэгээд дараа нь баригдсныхаа маргааш нь тэгэл ерөнхий нарийн бичгийн дарга ажилтг чи одоо өгөлгөж л тэгжл яаж гал та асуудлыг тавьсан л та. Энэ хоёр гоо та яагаад мөнгө авчиж өгсөн? Үртэй байсан юм уу? Гэхдээ тэр мөнгө бол өөрөө намын санхүүжилттэй холбоотой зарцуулагдах мөнгө л гэж одоо би өгч байгаа шүү дээ. Ер нь бол яг би ингэдэг нэг төрөний тэр давасрах асуул бол одоо өөрт нь би удаа дараа уулзахдаа хэлчихсэн. Намын санхүүжилттэй асуудал байна. Та одоо надад нэг болцоо байв. Би одоо өөр хинээс авах юм. Янз бүрийн одоо аж ахуй нэг юм эсвэл одоо хүмүүсээс бол би одоо мөнгө авчулж чадахгүй. Яагаад бол энэ ч өөрөө бас одоо тийм боломжгүй асуудал. А итгэж байгаа найдаж байгаа хүнээсээ бол одоо хувийн гуйлтаар энэ намын өмнө одоо би юм хариуцлагатай ч байгаа учраас та надад одоо бас нэг тийм асуудал дээр одоо бас тусалж өгөөч л гэж. Тэгээд даасруу ахвал тэн дээр бол яг би болцоотой болохоороо эн чинь бол яг тэр үедээ яриад авцсан зүйл биш шүү дээ. Би бас нэлээ 2-3 сарын өмнөөс л өөрт нь би бас хандаж учруунсаар бас ярьж энэ жил байсан асуудал юм байгаа. Тэгээд зөвхөн надад бас тохиолдсон зүйл энэ биш ээ. Манай намын одоо өмнөх удирдлагууд сайд нэрийн хувьд ч гэсэн бол энэ намын өмнө бол одоо бас тодорхой санхүүжилттэй асуудал шийдэх юм даа. Таник одоо мөнгө байсан. Олоо төр гээд энэ хоёргоо одоо нэхээд исэн юм уу? Эсвэл та өөрөө огт нэхээгүй байхад нь өөрөө авчиж өгсөн юм уу? Ер нь бол санхүүжилттэй асуудлыг бол байнга одоо сануулж одоо санхүүжилттэй асуудлаа шийдэх хэрэгтэй. Энэ санхүүжилттэй асуудлыг шийдэхгүйгээр бол одоо үйл ажиллагаа явуулах болцоогүй байгаа тухайхаа бол одоо надад бол байнга л хэлж загнач зөвлөч гэх юм уу? Эсвэл одоо надад ажилла хийгдэж чадахгүй байгаа бол өгч гэдэг юм. Имэрхүү асуудлууд бол нэг басуудал. Аль ажилла? Сайдын ажил уу эсвэл ерөнхий нарийн бичгийн дарга ажил уу гэж байна. Эхлээд ерөнхий нарийн бичгийн даргаийнхаа ажлыг өгч дараа нь шаардлагатай бол сайдын чинь ажлыг авнаа. Мөнгө олж ирэхгүй лөө? Үгүй мөнгө олж ирэхгүй бол ч гэдэг нэг тийм ч одоо шолоохон ч одоо тэр чи юу аах вэ? Аа надад өөр хариуцлах асуудлыг бол одоо ингэ мэдж байгаа. Энэ санхүүжилттэй асуудлыг юу болсон бэ? Одоо надад асуудлыг хурдан шийдэх хэрэгтэй байна аа. Гэж энэ үгэдтэй ганцхан надад ч бас хэлж ирсэн бас биш. Би бас тухайн үед их хурлын дарга намын дэд даргаар ажиллаж ирсэн тэрвэштав гишүүнтэй бол энэ талаар бас би уулзсан ярьж ирсэн. Одоо иймэрхүү шахалт дарамт нь байна аа би.
зарим нэг хүмүүс бол би хүний өмнө шоронд орохгүй гээд өмнөх сайтнд одын ажил хийжсэн хүмүүсээс хийжсэн ч хүмүүс бий л дээ. Яг хөө гэхдээ энэ бол ганцхан манай нам дээрч бас болж байгаа тийм зүйл биш л байх. Өшөө танаа одоо гişүүд одоо чинь баян сэлэнг сайд мэд чи гэдэг юм уу? Энэ хүмүүс ч гэсэн адилхан л одоо намаа санхүүжүүлэх үүрэгтэй юу? Ер нь бол өнөөдөр энэ улс төрийн намын нэг гажуудал бол бас энэ юм л да. Өнөөдөр бол хин өндөр албан тушаалтай гэдэг юм уу? Их мэдлэлтэй тодорхой албан тушаал хашижсэн. Тэр хүн нь бол одоо намын өгн илүү одоо бас хариуцлагатай зарлахтай болдог. Тэгээд тийм зүйл бол одоо бас тодорхой хэмжээгээр бол одоо бас тухайн хүмүүст бол бас тавигддаг байх. Би таны энэ намынхаа санхүүжилтийн төлөө мөнгө зээсэн. Тэгээ энэнийхээ төлөө одоо ингэж баримтлагдаад байна гэдэг захаг харчаад нэг үйл явдал надад санаанд ороод олноо гайлын баатар гэж алдаршсан нэг эрхэм биш үү? Монголын одоо баг анхны авилгалын хэрэгээр 4 тэрбум гаруй төгрөгийн хэрэгээр 8 жилийн ял сонсож шоронд суусан гайлын баатарыг та таних байх. Таанус нэг намд байсан, Монгол Ард Дэвсгэлт нам чинь энэ нэрээрээ байхад. Тэгээ энэ хүний бичсэн захаа байгаа юм л да. Би тэр захааны захааг энд олж ирсэн. Гэтэ манай найруулагч одоо өөх бах, эфирт өөх бах захааг энэ зурагтай сайхан өөх бах. Энэ даан ч ингэдэг но Канадад авсан учраас ингээд гаргахдахгүй. Тийм учраас би энд ингээд Word-оор шивчсэн байна л да. Тэгээ энд болохоор Монгол Ардын Хувьсгал намын дарга ерөнхий сайд энх бол Монгол Ардын Хувьсгал намын ерөнхий бичгийн дарга Баяр Танаа гэдэг. Энэ бол 6 оны 9 сарын 13-нд бичсэн. 2006 оны 2005 онд Баатар яллагдсан шиг би санаж байна. Тэгээ энд болохоор журмын нөхөр чинь та бүхэн Шоронгоос захаа бичиж байна гэд ихэлж байгаа юм. Тэгээд намаа санхүүжүүлэх гэж Монгол Ардын Хувьсгалт нам намаас ерөнхийлөгчөд нэр дэвшсэн хүнийг сонгуульд ялхад хувь нэмэр оруулж намын төлөө явж байгаад жил шорон дарчилж гинт хэрэг үйлдэг батлаа 8 жилийн ял авлаа. Өөрийн намын ерөнхийлөгч засгийн газартай байгаа төрийн зөвлөс боллоо. Эдгээрийн мөнгө нь намын хандивд орсон болохоос миний карманд ороогүй шүү дээ. Үүнд өвгөн хүүгээ сая төгрөг зээлээ буцааж өгөхөөр бүрдүүлсэн. Ингээд 65 дугаар тойргийн сонгуульд 10 саяг өөр явсан гэд. Давааж бит хоёр ерөнхийлөгчийн сонгуульд 34 сая төгрөгийн хандив цуглуулж нийтдээ 75 сая төгрөгийн хандив өгсөн гэж байгаа байхгүй. Энэ хүн цагдаагийнхан харин 81 болгоод нэмсэн гэдэг. Давааж гэдэг нь тухайн үед бичгтийн бомбны одоо байцаагч хийжсэн юм байхгүй. Ингээд энэ хүмүүсийг бас ингээд юу олж иргээд хандив олж иргээд энэ хүмүүс нь ингээд намдаа хандив өгөөд бас л буруучжсэн. Та энэ явдлыг санаж байна уу? Би зарим нэг энэ одоо 2006 оны 9 сарын 13-нд Шоронгоос утсан захаал та. Би бол энэ захааны тухай сонсож ирсэн. Тийм ийм их агуулгатай гэж бас яригдчихсэн гэсэн. Тэгэд энэ хүн 2012 онд суллагдсан. Суллагдж гарч ирээд өдрийн сонинд одоо ярилцлага өгсөн байдгийн. 12 онд оны 10 сарын хэдэнд гэдэг лээ. 10 сарын 15-ны өдрийн сонинд сэтгүүлч дэлгэр цэцэд өгсөн ярилцлагыг одоо би энд Канондод аваад ирсэн. Одоо манай найруулагч өөх байх гэж бодчихэд яагаад энийг би авчирсан бэ гэхээр яг тантай адилхан үйл явдал болоод байгаа байхгүй. Дээрээс нь манай уншигчид бас санах хэвээр байгаа. За энд ингэж хэлсэн байна. Улс төрийн золиос болж миний амьдралын та тэндээ сарж болно. Улс төрийн золиос болж миний амьдралын хийж бүтээх 7-8 жил байхгүй болчихлоо. Хамгийн харамсалтай зүйл гэвэл инэ. Тухайн үед үнэхээр авилга аваад идэж уучихсан бол өөр хэрэг. Одоо ажил өгөхгүй болохоор чинь амьдрал үндсэндээ зогсчиход байна. Ажил хүртэл олоод өгч чадахгүй байхаар нь би яах гэж өчнөө 40 саяар нь хандив цуглуулж өгөө гэж гутрах үеч гарч байсан. Гэт ингээд энэ одоо баатар гоо ярилцлага байна. Энэ ярилцлага бол одоо яг тэнтэй адилхан хэрэгтэй байгаа байхгүй. Танаа намд олжсэн. Та тэр үед ч гэсэн Мул Ард Хувьсгалт намын гишүүн байсан шүү. Мул Ард Хувьсгалт намын гишүүн байсан. Тухайн үед бас л яг ийм хандив цуглуул гэдэг байсан уу? За, сонгуулиудаар тухайлбал улсын хурлын сонгууль, эсвэл одоо ерөнхийлөгчийн сонгууль, зарим үед гарч ирсэн нөхөн сонгуулиуд дээр бол тодорхой хүмүүст хариуцуулж тодорхой санхүүжилттэй асуудлыг одоо их ийм одоо
чиглэлүүд бол намаас бол өгдөг байсан. Гэхдээ тэр үед бол тохиолдол би бол өөрөө тийм одоо тохиолдол энэ Баатаргай бол илүү л одоо өөрөө хариуцлага өрт нонгож исэн байна л да. Яг тэр үед бол өөр бас Баатаргуутай олон адилхан хүмүүс бол бас намын санхүүжилтийг хариуцах үүрэг авч тэрний ха дагуу бол бас хандуу санхүүжилт бол босож өгч байсан гэдэг бол би мэднэ. Та өгч байсан уу? Яг тэр үед бол бид би намын дэргэдэх залуучтай холбооны бас удирдлагад ажиллаж байсан. Бид бол залуучууд тэр үед бол бас их хайх тэр өндөр албан тушаалд эдэн хашдаг юм уу нэг юм хүмүүс нь бол харьцангуй тэр үед бол цөөхөн л байсан л да. Яг бид бол ажил хариуцж ажилладаг байсан. Тухайлбал одоо сонгуулийн үйл явцуудад бол бид бас бичлэн оролцож тодорхой сурталчилгааны гэдэг юм уу эсвэл одоо өөр бас зохион байгуулалтын үйл ажиллагаануудад нь бол залуучдын байгууллага бол маш их идэвхтэй оролцдог байсан. Тийм л одоо асуудлууд бол байсан л. За дахиад Баатаргуу ярилцлагыг дахиад үзүүлэе гэж бодож байна. За энэ бас өдрийн сонин дээр хэвлэгдсэн ярилцлага л да. Одоо нэг л ярилцлагыг би түгэрлээд байна. За ингээ хандив өвжүүлсэн олон зүүн саяар хандив өвжүүлсэн хүмүүсийг нэрлэж болох уу гэсэн чинь. Хэрэггүй байхаа, нэгээс хоёр хүн байсаа өөр хүн өнөндөө байхгүй 10-аас 20 саяг л цуглуулж өгдөг байсан. Гэхдээ маш цөөхөн. Ганц зэрэг өтөөр шиг зүтгэж байсан хүн ховрдоо гэсэн. Хандивыг ер нь танаа намынхаа яаж цуглуулсан бэ? Нэг нэгээр нь цуглуулдаг байсан юм уу? Удирдах албан тушаалын хүмүүстэй нийлж цуглуулдаг байсан. Бид цуглуулсан мөнгө хамт авчиж өгнө гэд. Тэгэл гайлын мөнгийг бол өгдөг байсан. Хувь хүн компаниас хандив авдаг байсан. Тэгэхээр би яагаад энэ Гайлын Баатар гэдэг энэ 8 жилээр яллагдсан хүний энэ ярилцлагыг уншаад байгаа юм бэ гэхээр тухайн үед мөн л нөгөө энэ хоёр гооч нь энэ намын толгойд байсан. Төрөө хэлсэн ерөнхийлөгчийн сонгуулиар гэхдээ 76 сая төгрөгийг босгож өгсөн. 65 дугаар тойрог гэдэг чинь намрын энэ хоёрын нэр дэвшиж явсан тойрог шүү дээ. Бид нар бүгдээрээ мэднэ. Тэр үед л байсан байгаа хөөхгүй. Тэгээд тухайлбал одоо энэ Гайлын Баатарыг шоронд ороход шүүх хурал дээр тийм ээ манай нам хандив авсан Гайлын Баатараас хандив авсан үнэн гэдэг бичгийг одоогийн энэ улсын хурлын гишүү Ёо Отгон Баяр тухайн үед Мулардын Өсгөл намын ерөнхий нэрийн бичгийн дарга байхдаа бичиг хийж өгч та санаж байна уу? Тий. 200 саяыг хандуулсан чинь 100 саяыг хандуулсан гэж 100 саяын бас байхгүй тийм бичгийг энэ Отгон Баяр гишүү хийж өгч исэн байхгүй тий бас тухайн үедээ дүүлэн болж исэн. Яад энийг яриад байна гэхээр та тухайн үед эндээс ямар нэгэн сургамж авч болоог юм эсвэл энд Баатар иргэ өрөөс огт мэдхгүй байсан уу? Аа яг би зүгээр ингэж бодож байна л да. Тэр үед бол одоо тухайн цаг хугацааны үед бол мэдээж одоо Баатар руугаа юм өөр бусад хүмүүст бол бас тийм санхүүжилт бас авах юм одоо бас үүрэг хариуцлага өгдөг байсан тухай саяарсан цахаанд гарч байгаа шүү дээ. Гэтэ тэр үед бол нэг байдлаар өөр байсан. Тэр үед бол Монгол төлөвсөн нам бүх төвшөнд одоо хэрхийг барьж ирсэн. Тэгсэн. Намын дараа өөрөө төрийн өндөр албан тушаалтан тухайд байсан. Аа, нэг талаасаа өөрөг даалгавар гэдэг юм уу намын шумар өгч ирсэн бах. Нөгөө талдаа хүмүүс өөрсдөө хараг сайн дураараа цуглуулах одоо хандив босгох ажлыг бол бас одоо санаачилж ийм юм уу өөрсдөө зохион байгуулж хийж ирсэн бах. Аа, миний хувьд бол арай өөр байгаа юм. Яагаад бол Монгол Ардын хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн дараа нь би өөр. Тийм учраас бол энэ ч одоо надад бол нөгөө have to гэдэг шиг л одоо заавал одоо энэ асуудлыг шийдэх хэрэгтэй нь одоо миний өөрийн өөрөг болчиход байна шүү дээ. Албан тушаалын чинь өөрөг юм уу? Тэгэхээр одоо тухайлбал Баатарын ч гэдэг юм уу аль нэгэн зүйлээс сургамж авах гэдэг юм уу тийм одоо нөхцөл байдлын нэрээ өөр л дөө. Яагаад бол ерөнхий нарийн бичгийн дарга бол өөрөө намын дараас шууд одоо бас өөрөг чиглэл авдаг. Тэрний дотор бол яг энэ асуудал бол багтчихсан. Тэгээд тэр л одоо асуудлын өмнөөс л одоо энэ нөхцөл байдал бүрдэж байгаа юм л та. А харин намын маань нөхдүүд бол намайг бол төрөө бас Баатарын захидалд гарах шиг боллоо тийм ээ. Би одоо хувьдаа энэ тэр аваад ингэсэн юм л гэж. А намайг бол харин манай намынхан маань бол хувьдаа аваад юм болгоцсон л доо. Тэгэхэд нөгөө энэ захидал авсан гэдэг. Тий. Бичгэн дээр гараас үзүүлж байгаа. Тэрий одоо бичгэнд одоо тэгээд өөрөөр хэлбэл одоо шүүхийн өмнөөс одоо үндсэндээ миний тэр холбогдлоо шалгаж байгаа хэргийг бол үндсэндээ
шийдээд өгчлөө шүү дээ. Энэ миний хувьдаа авсан мөнгө байсан юм а гэд ингээд. Гэхдээ одоо та энэ мөнгийг би хувь яг би мөнгө авцсан тий. А гэхдээ энэ мөнгийг би хувьдаа аваагүй гэж өнөөдөр